банкын тооллого гэж автомат төхөөрөмжийн дүнг зөв байна уу гэдгийг шалгахын тулд гараар санхлын хуудсыг тооллохыг нэрлэж байгаа. Хуулиндаа нийт хэсгийн хороодын 50 хүртэл хэсгийн хороон дээр ийм тооллогыг хийнэ гэж заасан. За эдгээр хороодыг яаж сонгох вэ гэх мэтчлэн энэ тооллоготой холбоотой журмыг сонгуулийн ерөнхий хороо өчтөр хуралдаж батллаа. Өмнө нь сонгуулийн ерөнхий хороо гар тооллого хийх хэсгийн хороодыг сонгодог байсан. Тэгвэл энэ удаад тойргийн хороодод энэ эрхийг өгч. Хэдэн хэсгийн хороон дээр гар тооллого хийх вэ гэдгийг ч бас тойргийн хороод сонгох нь. За техникийн тооллогын журам батлахтаа би юуг анхаарсан бэ гэхээр зэрэг нэгдүгээр техникийн тооллого яг гардаж хийх санал авах байрны дээр ажиллаж байгаа хүмүүс маань ямар нэгэн байдлаар эргэлцэхгүй салаа утгаар ойлгохгүй бүх хийгдэх одоо үйл ажиллагаагийн дарааллыг нь детальчсан байдлаар ингээд тодорхой болохоор хөлдсөн байж байгаа. А журмсан байж байгаа. За энэ дээр техникийн тооллого хийх хэсгийг бол сонгуулийн тухай хууль заасны дагуу сум дүүргийн сонгуулийн хороод 50 хүртэл хэсгийг бол сонгох ёстой байж байгаа. Гараар тоолоод хэрвээ 2 дүн зөрлөө гэхэд автомат төхөөрөмжийн дүнг албан ёсных байна гэж хуулинд заасан. Тиймээс гараар нэгтэлсэн дүн сонгуулийн дүнд нөлөөлөхгүй. Сонгуулийн тухай хуульд бол санал тоолох төхөөрөмжөөс гарсан дүн нь тухайн хэсгийн санал хураалтын дүн байна гэж тодорхой хуульчилсан байж байгаа тийм. А техникийн тооллогыг бол сонгуулийн байгууллага за дүн бол ингэж гарсан тон санал тоолох төхөөрөмжөөр за ингээд техникийн тооллого буюу одоо ингээд гараараа тоолоход дүн ийм байла гэдэг энэ бодит байдлыг л харуулахын тулд хийгдэж байгаа одоо үйл ажиллагаа шүү дээ. За тэгээд ерөнхийдөө техникийн тооллого хийгдэх үйл ажиллагаан дээр бол бүх үйл ажиллагаа нь ил тод явагдах ёстой. За мөн хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөл бол оролцох боломжтой хүн дээр ажиглагчд бас байна. За мөн санлын хуудас нэг бүрийг бол санал тоолох төхөөрөмжийн одоо санлын хайрцагт байгаа санлын хуудас нэг бүрийг гаргаад за тэрийг бол одоо юу гэдэг боломжтой проектор, видео камер те шүүд боломжтой хэлбэр бүгднгийн бол тэнд сууж байгаа ажиглагчдад нам юмсын төлөөллүүд бол үзүүлнэ. Үзүүлсэн тухай бүр дээр санлын хуудас дээр тэмдэглэгдсэн тэмдэглэгийг бол журмын хавсралтаар батлагдсан тэр санал тэмдэглэх хуудсууд дээр бол ингээд тэмдэглэж явж ах хэрэгтэй байж байгаа. Энэ удаад илүү олон хэсгийн хороон дээр гараар тоолж шалгана. Хэрвээ дүн зөрөөд маргаан гомдол гарлаа гэхэд ойлгомжгүй байдал үүсэж мэдхээр байна. Гэхдээ өмнөх улсын хурлын сонгуулиар тойрог бүрээс 2 хэсгийн хороог сонгож хяналтын тоолго хийсэн. Тэгэхэд нэг ч хэсгийн хороон дээр дүн зөрж байсан тохиолдол гараагүй юм аа.